бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хэрэв та бүхэн миний YouTube чаналаар анх удаа зочиж байгаа бол бүгдээрэнд нь тавтай морил гэж хэлье. Намайг Ариун Уян гэдэг. Энэхүү YouTube сугаараа дамжуулаад би та бүхэнд хувь хүний хөгжил болон хичээл сурлага, ажил мэргэжил, төлөвлөлтөн дээр хэрхэн яаж манлайлах уу гэдэг өөрийнхөө зөвс зөвлөгөө өгч ярилцдаг байгаа. Тийм болохоор та бүхэн баруун доод булсан байгаа subscribe гэсэн улаан товчийг дараад надтай цуг байгаарай. Өнөөдрийнхөө бичлэгээр би та бүхэнд ядаргаанд орсон бол хэрхэн яаж идэрэх вэ гэдэг тал дээр өөрийнхөө зөвс зөвлөгөөнүүдийг хүргэх гэж байна. Ядаргаанд орох тал дээр би өмнө нь ядаргаанд орох тоглоом биш шүү. Burnout is not a joke гэд нэг бичлэг хийсэн байгаа. Тэр бичлэгээрээ дамжуулаад би ерөнхийдөө өөрийнхөө тулсан тэр үе шатыг та бүхэнд хуваалцсан. Тэр бичлэгийг хийснээс хойш маш олон хүмүүс надаас яг яаж идэрсэн бэ? Яг тэр гарч ирсэн шинж тэмдгүүдийг тус тусад нь хэрхэн яаж даван туулсан бэ? Ямар байдлаар өөрийгөө эмчилсэн бэ гэж маш их асуултууд орж ирсэн. Тэгэхээр та бүхэн тэр бичлэгийг үзээг бол үзээрэй, яг энэ дээр би линк тавьчихъя. За, өнөөдөр миний энэ бичлэг дотроо ерөнхийдөө хоёр хуваагдж байгаа гэж хэлж болно. Эхний хэсэг нь болохоор би яг ядаргаанд орсон хүмүүс ерөнхий байдлаар юун дээр анхаарч яаж өрсөв эмчлэх ёстой талаар. Бичлэгийн сүүл буюу хоёр дахь хэсэгт нь би яг тулгарсан шинж тэмдгүүдийг хэрхэн яаж эмчлэх тал дээр өөрийнхөө зөвлөгөө өгөх болно. Тэгэхээр та бүхэн бичлэгээ дуустал нь үзээрэй гэж зөвлөе. Та бүхэндээ миний нэн төрөнд хэлмээр байгаа зүйл юу вэ гэхээр санаа зовлгүй бүх юм сайхан болно. Мэдээж одоо ингээд аюу хэцүү байгаа ядаргаанд орох маш ядаргаатай. Жинхэнэ ядаргаатай юм чинь ядаргаанд орохгүй юу? Тэгээ аюу хэцүү байгааг яг би ойлгоч юм. Гэхдээ санаа зовлтгүй би даван туулаад гарч чадсан юм чинь та бүхэн ч гэсэн чадна. Тэр юу гэсэн бүгдээрээ нэх гоё. Саавэ дөхөө. Бүх зүйл сайхан болно, санаа зовлтгүй. Хамгийн гол нь яг ингээ ядаргаанд орчихсон, стрессч гисэн, ядарчихсан байгаа үед бид бүгд ядаргаанд орсон гэдгээ бодож илүү их стресстэж болохгүй. Аль болох стрессгүй, аль болох тайван, сэтгэл санаагаа амар амгалан болгохын тулд бид нар хичээх хэрэгтэй шүү. Таны бие, таны бодож байгаагаас илүү хүчрэх байдаг. Тийм учраас хэдүүлээ яг энэ үе шатн дээр өөрсдөө аваач чадсандаа сэтгэл санаагаар унж, депрессдгүй аль болох өөртөө итгэж хүчрэх байгаарай. За, бид бүхэн маш завгүй өдөр болгон ажиллаж амьдарч байх үедээ ихэнхдээ яг өөрсдийнхөө урд тавьсан тэр том зорилготой бүх анхаарлаа хандуулаад яг тэр том зорилгод чинь хүргэж өгдөг хамгийн чухал хөдөлгүүрээ бид нар анхаарахаа мартчихсан байдаг. Мэдээж тэр хөдөлгүүр бол бидний эрүүл мэнд бий байд. Хэрвээ бид нарыг тэр том зорилгод хүргэж өгдөг хамгийн том хүч хөдөлгүүр нь ажиллаж чадахгүй суух юм бол бид нар тэр мөрөөдөл зорилгоо бодоод ч хэрэггүй, ягаад бол тэндээ хүрч чадахгүй. Өдөө зам гарахаасаа өмнө эхлээд хотод зогсож бензин түлшин авч дүүрэдэг тийм үү. За, тэгээд тэрхүү түлш маань дундраад дуусахаас өмнө бид нар дахиад зогсоод түлш нэмж авдаг. Бид нар хизээж очихыг хүссэн эцсийн зогсоол руугаа түлшээ дуусан дуусал нь явж агаад очдог. Ягаад гэвэл очлоо ч гэсэн бид нар түлшгүй учраас цаашаа явах боломжгүй болчихдог тийм үү. Тэр энэхүү маш энгийн жишээнээс бид нар өөрсдөө бодож үзэх юм бол бид нар үргэлж өөрсдөө түншээр нь хангаж өгч явах хэрэгтэй. Бид нар хизээч өөрсдийнхөө биеийн түлш буюу ирч хүчийг дуустал нь эсвэл дундаас доошоо ортол нь ажиллаж тэр эцсийн зогсоол руу бид нар өөрсдийгөө хүчилж болохгүй. За, би та бүхэнд маш чухал нэгэн дасгалыг санал болгоё. Та бүхэн заавал ч үнийг хийж хэвшээрэй. Яг одоо төвлөрч буй ажил, хичээл, харилцаа бүх зүйлийг болон дараагийн 3 сард хийх гэж төлөвлөж байгаа бүх зүйлийг бич. Бүр ингэ толгойд ч орж ирж байгаа маш их зүйл аа. Тэр бүгдийг цааснаар гаргаад биччих. Яг одоо энэ бичлэгийг зогсоогоод тэрийг хийгрэ гэж хүсэж байна. За, ингээд бичсэний дараа зарим хүмүүст нь маш бага зүйл гарч магадгүй, зарим хүмүүст нь бүр цаас нь дуустал амар их зүйл гараад ирсэн байж магадгүй. Санаа зовлтгүй. За, одоо гаргаж ирсэн энэ хүч хэсэлтнаас одоо хамгийн чухал гэсэн зүйлсүүдийг үлдээгээд арай чухал биш юм аа гэж бодсон зүйлсүүдээ зүгээр л дараад хаяах. Бүтэн дараад хаяа. Энэ амар гоё мэдрэмж үүлдэг. За, дарж хаялаа гэдэг та бүхний хийх ёстой гэгүү зүгээр л яг одоо төвлөрөх чухал зүйл мөн үү биш үү гэдэг асуултыг өөрөөсөө асууж гаргаж ирэх хэрэгтэй. Яг одоо төвлөрөхөд яг одоо бие чинь ирч хүч 100% yes 100% team гэж хэлэхгүй арай чухал биш ээ, хойш нь тавьж болно. Түр цаг хугацааг нь хойшлуулж болно гэж бодож байгаа л тэрийг түр хойш тавьчих. Түр дараа нь хийгээд тавьчих. Яг одоо л хийх ёстой чухал зүйлсүүдийг хий. Тэрэн дэх цаг хугацаа ирч хүч энергиэ зарцуул. За, миний дараа чи ерөнхий байдлаар өгч байгаа зөвлөгөө юу вэ гэхээр унтаж амрах, нойроо сайн авах айгүй чухал шүү. За, энийг хүн болгон л хүн болгоноос сонсдог. Гэтэ өнөөдөр би яг яагаад чухал, яаж хэрэгжүүлэх ёстой гэж ярьцгаая. За, би өөрийнхөө нойрыг зөвсөлж авахын тулд маш их судалгаа хийсэн байгаа. Тэгээд миний одоо хэлэх гэж байгаа зөвлөгөөнүүд миний бүр маш олон цагийг зарцуулж интернетээр сууж бичлэг үзэж зөвлөгөө авсны
маш ингээд цомтгсан хөвлөлт юм шүү. Тэгэхээр би бол та бүхэнд хувьдаа бол маш их цагаан хатаархал төрж байна. Ягаад гэвэл надад яг ийм юм аагээд ингээд хэлчих хүн байгаагүй. Нойроо сайн авч унтж чадахын хамгийн чухал хэрэгжүүлэх зүйл нь юу вэ гэхлээр тодорхой цагт унтж, тодорхой хэмжээнд унтж, тодорхой цагт сэрэх. Энэ бүгд тодорхой арга хэрэгтэй. Жишээ нь та 10 цагт унтаа, 6 цагт сэрдэг ийм рутиныг бий болгоё гэж бодож байгаа бол яг тэрийг өдөр болгон хийж бүр хөвшмөл амьдралынхаа нэгэн хэв маяг болгох хэрэгтэй. Та өдөр болгон яг орой тодорхой хэмжээний унтаж амрах цагийг өөртөө зарцуулах хэрэгтэй. Тэрийг хөвшмөл болгож хэв маяг болгох хэрэгтэй. Жишээ нь 8 цаг унтахвал яг орой болгон 8 цаг унт. Битээ хилбэлцэлтэй 1 шин 4 цаг унтаад, 1 шин 10 цаг унтаад, 1 шин 13 14 цаг унтаад. Эвэл насан турш хүмүүсийг ер нь 8-аас 9 цаг унтж хөвшмөл болгох хэрэгтэй гэж зөвлөдөг юм байлээ. Тэгэхээр яг хэдэн цагт унтаад, хэдэн цаг сэрмээр байгаа та бүхэн өөрсдөө тодорхойлж өгөөд яг тэрийг барь. Эхлээд 3 хоног барьцгаад 3 хоногоо чадчих юм бол 7 хоног болоод 7 хоногоо чадах юм бол 2-7 хоног тэрний дараа сар болгоод яг энийгээ өөрсдөө хэв маяг болгох хэрэгтэй. Энэ яагаад чухал вэ гэхээр бид нар иймэрхүү хэв маягийг өөрсдийнхөө амьдралд хөвшмөл болгож өгснөөр нэгсэндээ биеигээ сургаж байгаагийн нэг хэлбэр юм байлээ. Бидний бие яг хэдэн цагт унтах ёстой тэрийг ойлгочдаг. Яг хэдэн цагт ажиллаж, ирч хүчээ, ажил буюу өөрсдийнхөө хичээл сурталгыг, ажил мэргэжилтэд зарцуулах ёстойгоо бас ойлгодог. Бидний бие ингэж тодорхой ойлголт авснараа яг унтах ёстой үедээ аа за би унтах ёстой гэдэг яг чин сэтгэлээсээ амарч чаддаг болдог. За яг сэрсэн үедээ за би одоо ажиллах хэвээр, би одоо өр бүтээлтэй байх хэвээр гэд өөрсдөө бэлдэж чаддаг болдог. Энэ бол яг л тархиараа бие удирдах гэсэн юм жишээ байхгүй юу? Биеэрээ тархиа удирдахгүй тархиараа бие удирдах хэвээр. Хэрвээ бид нарын унтлагын хуваар маш хилбэлцэлтэй, хідэн цагт унтдаг нь тодорхойгүй, хідэн цагт сэрдэг нь тодорхойгүй, хэдийн хэмжээний цагаар унтдаг нь тодорхойгүй байх юм бол бид нар биеийн физиологи амар толгойн эргүүлээд тайчдаг байгаа хгүй юу? Бидний бие физиологи яг юу болох гэж байгааг ойлгохоо байждаг. Тэнгуута яг эрч хүчээ яаж хуваарлахаа мэдтгүү. Хэрэв бид нар бие физиологидоо яг юу болох гэдгийг нь ойлгуулад хөвшмөл тогтмол болгоод өгч юм бол бидний бие цаанаасаа эрч хүчээ хэрхэн яаж хуваарлахаа ойлгоод ирдэг. За тэгээд healthline.com-с би аягүй их мэдээлэл авдаг юм эрүүл мэндийн талаар door description дээр яг линк нь үлдээчи та бүхэн илүү судлахыг хүсвэл тийш орж үзээрэй. За тэрхүү вебсайтын дээр юу ярьдаг вэ гэхэлээр бидний нойр, унтлага дөрвөн үе шаттай байдгийн талаар ярьдаг. 1-р үе шат, 2, 3, 4-р үе шат. Эхний 2 үе шат бол аягүй тийм хөнгөн байдлын бид нар яг сэрэмт байдлаасаа унтаа байдал руу шилжиж байгаа үеийг хэлдэг. 3 ба 4-р үе шатад бид нар яг гүн нойрондоо орч чаддаг. За тэгэхээр энэхүү 4 үе шатын 4-р үе шат нь хамгийн чухал байгаа. Яагаад гэвэл энэ үе шатанд бидний бие болчин шүрмэс, мах, эдэс бүгд яг 100% амралтын байдал руу шилжиж, бидний тарих бас амарч, бидний эдэс идгэж сэргээн хөгддөг байх нэ. Энэхүү 4-р шатыг healing stage буюу эдгэрэлтийн үе шат гэдэг юм билээ. За тэгээ илүү судалгаа хийгээд би юу олж мэдсэн бэ гэхээр энэхүү 4-р шат нь хүн 8 цаг унтлаа гэж бодоход 13-23% нь яг 4-р шат буюу гүн унталт руу орч чаддаг. Тэгэхээр 8 цаг унтж чадсан хүний хамгийн сүүлчийн буюу за 1 цагаас цаг 40 минут нь л гүн унталт руугаа орч чаддаг. За тэгэхээр их хүмүүс яадаг байх нь бид нар 8 цагаа бүрэн бүтэн авч чаддаг уу? Бараг чаддаг уу тийм үү? Их хүмүүс 1 юм уу 2-р шатны аюу хөнгөн үндэлтийг туулаад л сэрчдэг. Аа за 3-лугаа ороод л сэрчдэг. За эсвэл зарим хүмүүс бүрийн 4 шатлагаа нэвтэрдэг ч хүмүүс байна. Унтахгүй яваад байдаг. Ингээд байхаар чинь бидний нөгөө 4-р шат буюу хамгийн чухал биеийгээ сэргээж, нөхөж, эдгэж авдаг тэр үе шат маань бүр ингээд бий болдог ч үү? За миний та бүхэн дараачийн өгч байгаа зөвлөгөө болохоор витамин уугаар ажилламаар байна. Витамин уух маш чухал. За миний хувьд болохоор би А, Б, С, Д, Е витаминуудыг уудаг. Үүнээс гадна би бас тархины цусан хангамжинд сайн, ой тогтоолтод сайн, омега уудаг, үс арьс хумсан сайн, байотинтэй витамин бас уудаг. Энэ бүх витаминуудыг би 3 сарынхан хэрэгцээгээр нь хангаж аваад бидээ авч явж идэг. За витамин уух нь бидэнд яагаад тийм чухал юм бэ гэхлээр бидний одоогийн амьдралын хэв маяг биднийг бүх авах ёстой витаминуудыг авахд хангалттай зөв амьдралын хэв маяг биш байдаг. Хангалттай гадаа цагийг өнгөрөөж нарны Д витамин авч чаддгүй, бид нар гадаа тоглохоо байсан, гадуурч нэг алхаха байсан ихэнх хүмүүс ажил гэр эсвэл сургууль гэрийн хооронд вакуум орчинд цаг хугацааг өнгөрөөдөг. За мэдээж бид нар амьдралын хэв маягийг аль болох тийм зөв хөвшмөл байдал руу оруулах ёстой. А тэрний хажуугаар бас яг авах ёстой витаминүүдээ витаминаар ч гэсэн авч байх хэрэгтэй. За ерөнхий байдлаар өгж байгаа хамгийн сүүлийн зөвлөгөө маань юу вэ гэхээр халуун банд гой халуун ус дүүргээд хөвтж байгаарэ. Өөрийнхөө хүссэн хэмжээгээр тийм ээ
бан айгүй гой цэвэрч хаа заван банд ороо гихтэй манахаа тэгж өстө болохгүй шүү. Та бүхэн миний угаалт дураа яаж цэвэрлэх ёстой бичлэгийг үзээд амар инээлдэт байдаг тий. Тэр бичлэгийн линкийг энэ дээр тавьчих нэг бамбалзуур гэж дуудсан гэд амар олон хүмүүс инээлдэт хөртөд байсан. Ер нь яг аяга угаахтаа угаалт дураа яаж цэвэрлэх ёстой байдаг шиг банд орохтойч гэсэн бана маш сайн угааж цэвэрлэж орох хэвээр бана бүр ингээд гүчигэл маш сайн угаагаад ариутсны дараа өөрөө ч гэсэн усанд ороод өөрийнхөө биеийг цэвэрлэж хамаг хэрэг хөлсөө алгасны дараа бид бана гой халуун усаар дүүргээд хэвтэрээ. Хэрвээ тэгэхгүй бол та бүхэн алчаал тайлхаасаа эсрэг үүсдэгөө бохирдуулчих ямар нэгэн ям бактериас халдвар авчих магадaltaй шүү. Та ганцаараа эсвэл гэр бүлээсээ шижилэх зөвлөгөө байсан ч гэсэн бана бүр маш сайн угааж агаад халуун ус дүүргээд орж хэвтэрээ. Халуун банд гэдэг маш олон ач тустай. Наад зах нь гэхдээ таны ядарсан булчин шүмсийг тайвшруулж, ухаан бодол санаач нь гэсэн амар амгалан болгоход тустай байгаа юм шүү. За одоо би та бүхэн тулгарч ирсэн яг шинж тэмдэг бүртээ би яаж даван туулж ирсэн бэ? Тэдгээрээ яаж эмчилж ирсэн бэ гэдгээ хуваалцъя. Энэ шинж тэмдгүүдийн талаар та бүхэн яаж илэрдэг болохыг илүү мэдхийг хүсвэл би дахиад тэр бичлэгийн хаан линкийг энэ дээр тавьчих хийсэн байгаа шүү. Тэрийг үзэж илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За өсөлттэй хувьд болохоор та бүхэн аль болох халуун эндүү, пивүүж гих зэрэг орох тийм гимтээдэг төхөөрөмжүүдээс хол байлгаарай гэж хүсэж байна. Тэгээд 7 өнөختөө нэг удаа гүн чигшүүлэгч маск тавьж хөвшөөрэй. За заавал ч үнэтэй усны маск худалдаж авах шаардлагагүй. Та бүхэн хэрэгжүүлж болох маш амархан алхам бол одоо байгаа ангижруулагчаа усныхаа угаас үзэр хүртэл түрхээд тэрнтэйгээ хоноод өглөөний сэрэд угаахад хангалттай. За нүрэн талиж өгөхгүй хуурайшаад нүрээр нь юм гараад байгаа бол үнэндээ ингээл гаднаас нь ингээл үнэтэй маск тавиал үнэтэй бүтээгт хүндлэх бах них нэмэргүй юм бэлээ. Аль болох дотроосоо өөрсдөө эргүүлжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр миний анх тэр ерөнхий байдлаар хэлсэн зөвлөгөөнүүд бол хамгийн чухал зөвлөгөө нь тэдгээрээ яг хийж хамгийн гол нь зөв амьдралын хэв маягтай болохыг чухал шүү. Уян мөчөөс өвддөг болсон байхгүй магадaltaй. Миний бодлохоор ингээд баг удаанч зогсч чадхаа илсэн. Жохон зогсох гэхээр л өвддөг өдөл гой мой чинэрч өвддөг байсан. Тэгээ энэ яагаад юм бэ гэхэлээ би яг нөгөө нэг компьютер дээр ажилладаг тэр байралтаа баг өдрийн талыг өнгөрчдөг байсан. 12, 14, 15, 16 цаг тгээ суучдаг байсан баггүй. Тэгэхээр би яг биенийхээ энэ уян мөчний болчингуудыг ясчлаа яг ингээд нэг газар нь цогсоочихсан гацаагаад тэг ямар ч ингээд цусны эргэлтгүй байхлаар ч угаасаа өвдөж амархан сүлддэг болох нь ойлгомжтой. Амар завгүй явж болохгүй. Амар завгүй яваад байна гэдэг чинь л өөрөө айгүй асуудалтай болсон гэсэн үг. Өөрөөсөө цагийн хуваарийг гадаа хараад агаар янзгалчдаг, жоохон алхацдаг, жоохон гүйцдэг, жоохон дасгал хийждэг тийм зад чөлөөтэй гоё сэлүүхэн байлгаар яж би үзэж байна. За тэгээд яг витаминуудаа сайн уугаад ялангуяа Д витаминийг өөрийнхөө хэмжээнд зөв хэмжээгээр ууж чадсан бол таны сүч аюул сайн кальц аваад калий аваад явах болно. А витаминий хувьд нэрээ та бүхэн өрхлөөгөө очвол яг авах ёстой, уух ёстой витаминуудыг бичүүлээд авчиж болдог шүү. Би өөрийнхөө яг харьяалагддаг буюу хаан уулд үргийн өрхтөр очвол үе мөч өвдөж байгаагаа хэлээд уух ёстой Д витаминийг яг дозор нь бичүүлж очиж аваад хэмжээ бичгээ имийн санд өгөөд Д витамин ууж эхэлсэн байгаа. За жин маш их нэмж хасах тохиолдол байдаг. Миний бодлохоор би жин айгүй нэмсэн. За энийгээ би яаж засаж залруулж авсан гэхээр ерөөсөө л хоол, унд, унтаж амрах байдал маш чухал. Эргээл дахиад нөгөө basic ерөнхий байдлаар өгсөн зөвлөгөөнүүд дээр очиж байгаа хгүй. За энэ бүгдийгээ зөвсөрч авчаад ерөнхийдөө хоол юу идэж байгаатай айгүй тийм ухамсартай байдлаар хандах хэрэгтэй. Таны бие хогийн сав биш шүү дээ. Тийм болохоор яг зөв юм айдэж яг юу бирүүгөө оруулж байгаа айгүй ухамсартай байх хэрэгтэй. За хоолтын хувь дээр миний хамгийн дуртай зөв цэцэг өгнүүдийн нэг болохоор өглөөний хоолыг хаан хатан шийдэд, өдрийн хоолыг гүнж хаан хүн шиг гэдэг, оройн хоолыг зарц боол шиг гэдэг. За нөгөөх нь болохоор өглөөний хоолоо бүгдийн өөрөө идэх, өдрийн хоолоо сайн найзтайгаа хуваагаад, оройн хоолоо дайсандаа өгөх гэдэг хоёр үг байдаг. За энэ хоёр зөв цэцэг нь юу хэлээд байгаа юм бэ? Өглөөний хоолоо маш сайн ид, өдрийн хоолоо чанартай ид, арай хоолоо хөнгөн идэхэд байгаа. За тэгээд дундуур нь аль болох снак бити дээрээ өөрсдөө бид нар үлсүүдэн нөө цангаад байна уу гэдгээ сайн сонсож чаддаг байх хэрэгтэй. Зарим хүмүүс зүгээр цангаж байгаа мэдрэмж байгааг үлсэж ийм гэж бодоод хоол идээд байдаг. Заримдаа шингэн дутагдж байгаа мэдрэмж үлсэж байгаа мэдрэмжтэй адилхан байх магадaltaй байдаг. Тэгэхээр яг үлсүү тэрэн гот сайн усууч бүр чаддсан бол нэг хайг халуун усууч. Тэн гот үлсэлтэн чинь дарагдчихдаг. Тэгээд дахиад үлсэх юм бол яг хоол юм. За таны нүрийн бүтцэнд хэрвээ өөрчлөлт орж байвал энэ бол маш том тохиом юм шүү. Харуулт хүнд хоёр төрлөөр бий болох боломжтой гэдэг юм лээ. Нэг нь бол яг тэр дараа шууд харуулт өгдөг. Нөгөөд нь болохоор танд үл мэдэх төвс эхлээд олон сар жилийн хугацаанд өөрчлөлт нь харагддаг. Эхлээд таны нүрийн нэг хэсэг мэдээ алдаад, хатар нь ингээд доошоо унжцсан, мэдээг болцсон, эсвэл нүд нь ингээд татцсан ч юм уу, янз бүрийн байдлаар илэрх хөшиг болгоомжтой сэргийлэх хэрэгтэй шүү. Миний бодлохоор миний ингээд
давхраа орж гарсаар байгаа сүлдээ бүр ингээд давхраагүй болцсон явж исэн. Тэгэхээр яг самтаж амраад ихлээр нүд буцаж давхраа ороод зүгээр болдог. А гэхдээ илэрхийн тулд баг 6-аас 8 сар хамгийн багтаа ордог юм шүү. За нүүрэндт нь өөрчлөлт орж ирнэ гэдэг чинь хэрэвсэл харуул айгүй баг хэмжээгээр явагдаад эхэлсэн байна гэсэн. Ягаад энэ үйл явц бий болт юм бэ гэж судалгаа хийсэн чинь health mindset conference чинь бидний нүүрэнд их эдэсүүдийг удирддаг тархины нэг хэсэг нь ажиллаагүй болж унтарч эвдэрсэн байдаг. Хэрвээ та бие эдэсэндээ харуул арай аваагүй байвал тэр хэсэг чинь ажиллаж байгаа. Гэтэл хацаанд ороод эвдрэх гээл унтрах гээд байгаагийн нэг тохио. А яг унтарсан үед л нүрэн шууд харуулт орж ир. За ягаад тархины маань эдэсний ажиллагаа ингэ сулрч ирд юм бэ гэсэн чинь бид нар хангалттай тархиндаа цусан хангамж болон хүчил төрөгч өгөхгүй эсрэгээр хэтрхий ачааллахаар тархины маань үйл ажиллагаа тэгж гацаа буюу саадалт орж ирдэг байна. Тэгэхээр хамгийн наацх нь унтаж нойроо авахын дөрөвдүгүй шат буюу идэгрэлтийн үе шатн дээр бид нар тархины хайдсуудыг ч гэсэн идэгэх боломжтой байдаг. За ядрагаанд орчгоор бид нар ингээд урдаа төлөвсөн юмудаа үнэхээр хийж чаддгүй, ядраад, суйлтаад, бүр үнэхээр бидрийн бие мах бод гүцэлтүү чаддгүй. Ядрагаанд орно гэдэг нь нэг хэсэндо тарих болон бие мах бод бүр яг ингэж хоёр хуваагддаж хоёр тустай биет болж байгаа нэг том илрэл юм аа. Ер нь бол тарих маань бидрийн биеийг удирдах явдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхэд энэ удаадаа болохоор хүн ядрагаанд орчхоор үнэхээр тарих нь биеийг удирдах чадахгүй ингээд тустай болчдөг. Тэгэхээр энийг эмчлэхийн тулд бидрийн тарих, бидрийн оюун ухаан, бодол санаа, бид өөрсдийнхөө амьдралын хэв маягийг үнэхээр биеийн сэтгэл санааны өмнө бүх хийж өгч түүний хамгийн сайн сайхны төлөө байх ёстой юм шүү. Ядрагаанд орсон хүн 7 хоногийн дотор зүгээр болохгүй, 1 сарын дотор зүгээр болохгүй, идэгрэхгүй хамгийн багадаа 6 сар ордог гэдэг юм байлээ. Тэгэхээр та бүхэн төвчээртэй байж, аль болох өөрсдөндөө хүлцэнгүү хандаж, эдгээр зөвлөгөөнүүдийг өөрсдөө тохон бий хэрэгжүүлж, идэгрэхэд хангалттай хугацааг өгөөрэй. За тэгээд сайн унтаж амардаг нойрныхоо энэ рутиныг өөрсдийнхөө амьдрал бидэр хэвшмэл болгосны дараа өглөө босоод өглөөний рутин маань зайгүй чухал гэдэг. Тэр өглөөний рутиныг хэрхэн яаж сайн бүр үнэхээр гайхамшигтай болгож чадах вэ гэдэг тал дээр би бас бичлэг хийсэн байгаа. Та нар энэ 6 зөвлөгөө гэсэн энэ бичлэгийг үзээрэй, би энэ дээр тавьчих. За тэгээд эцэст нь сануулж хэлэхэд бүгдээрээ нэг даваад гарах боломжтой. Би чадсан юм чинь та нар ч гэсэн чадна. Бид бүгдийн бие бидний бодож байгаас илүү хүчрэх байдаг. Тийм учраас өөрийгөө хайрлаарай. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баярлалаа.